Тэгэхээр би эрх баригчдын өргөн барьсан хуулийн төслийг бол сөрөг хүчний гүшүүний хувьд уншдгүй танилцуулъя. Тэр энэ төслийг уншиж байгаа шалтгаан бол энэ хуулийн төсөл бол хүн хийг дээдлсэн. Дээрээс нь ялангуяа одоо хүний эрхийн комисс Монголын одоо хүний эрхийн талаарх тайланг сонсдог 2023 он энэ одоо хуулийн төсөл бол Монголын талаар маш их эерэг үр дүнг авчрах, нэлээд хэдэн оноо цуглуулах, мөн түншлэн одоо Монгол улс хүний эрхийн талаар нэлээд хэдэн байр урагшлуулах ийм хуулийн төсөл болсон учраас би энэ танилцуулгыг уншиж байгаамаа. Улсын хурлын дарга эрх хэмшүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 20-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүгийн хэрэг шинэн шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хилцгэлсэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч сэжигчнийг баримтлах, ялагдагчийг цагдан хорих асуудлыг хянан шийдвэрлэх, шүүхийн харьяалал сэжигчнийг баримтлах, ялагдагчид цагдан хорих тассан сэргийлэх хэмжээ авах ажиллагаанд тавих шүүхийн хяналтыг тасралтгүй хэрэгжүүлэх, ялагдагчийг цагдан хорих таслан сэргийлэх арга хэмжээний хугацаа сонгох, сэжигтэн ялагдагч шүүгдэгчийг өмгөөлөгчөөр хангах, хэлбаршуулсан зурмаар хянан шийдвэрлэх ажиллагааг босронгуй болгох, ард нийтийн санд асуулах хууль бусаар явуулах, улсын онц чухал объект, онц чухал мэдээллийн дэд үзэсгэлэн байгууллага, байгууламжийн үйл ажиллагаанд саад учруулах, гэмт хэрэг тооцох өөрчлөлтөд уялдуулан хэргийн харьяалыг тогтоох, хүндрүүлэх нөхцөл байдлаа залилах гэмт хэргийн цагдан хорих хугацааг шаардлагатай бол сонгох, сэжигтнийг хөшлөлгөөр баримтлах, ялагдагчийг цагдан хорих тасн зэргийлэх арга хэмжээний үндслийг тодорхой болгох, гомдол гарахтай холбоотой зохицуулдаг боловсронгуй болгох, сонгуулийн хэргийг хянан шийдвэрлэх харьяаллыг цагдаагийн байгууллагад хамааруулах, цагдан хорих байранд мөрдөн шалгах нууц ажиллагаа явуулахыг зөвшөөрсөн хэрэгээс зарим хэргийг хасах зэрэг зохицуултыг тусган хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар шинээр зардал гарахгүй, харин хязгаарлалт тогтоох тассан сэргийлэх арга хэмжээг хэрэгжүүлэхтэй холбоотой зардал гарах бөгөөд шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дээрх арга хэмжээг 2025 оноос хэрэгжүүлэхээр тусгасан гэж хууль санаачлагч үздсэн бөгөөд хуулийн төслийг www.dparliament.mn сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Ц мөнх цэцэг хуулийн төслийг үзэл баримтлалд дэмжиж байгаагаа илэрхийлээд өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд үндслэхгүй цагдан хоригдсон, шүүхийн зөвшөөрөлгүй хоригдсон этгээдийн хідэн хувийг прокурор хяналт тавьж сулсан талаар тоо баримт бий хэсэг талаар улсын хурлын гишүүн Б бүрдүрж хуулийн төсөл тодорхой ажил хийхгүйгээр мөрдөн шалгах хугацааг сунгаж хүний эрх зөрчиж байгаа асуудлыг зохицуулсан хэсэг. Давж заалдах хяналтын шатны шүүхээс прокурорт хэргийг буцаах цаг хүчингүй болсноос хойш буцаасан хэрэг байгаа хэсэг талаар улсын хурлын гишүүн иш ядчаа хууль төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж байгаа илэрхий цагдан хорих байранд мөрдөн шалгах ажиллагаа явуулахгүйгээр малын хулгай асуудлыг шийдвэрлэх боломж байгаа хэсэг. Мөрдөх байгууллага амралт баярын өдөр гэмт хэрэг үйлцэн этгээдийг хойшлуулгүйгээр баримтлах, саатуулах шаардлага гарвал шүүх прокурорын асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар улсын хурлын гишүүн Дээд Цогт Баатар хуулийн төсөлд мөрдөн шалгах ажиллагааг явуулахыг хорих болон зөвшөөрөх талаар тодорч өгснөөр алиндэнд ч хамаарахгүй гэмт хэрэг үйлдэх эрсдэл байгаа хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Эрүүгийн хянан шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 60% нь үзэл баримтлалын хүнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх хэмшүүдээ эрүүгийн хянан шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцгэсэх талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавь, баярлалаа.